сар гараа дэлхийд хийсэн чинь бай. Гаг. Тэгээд энэ анхны тоглолт. За ингээд 13-нд одоо ингээд тав гүд телевизээс ингээд харах болно. Бидний тоглолтын аав ээж. Тэгээд ахмад ус тав гүд минь одоо бидний тоглолтыг үзээрэй. Хараарай. Хүмүүс ч ингэж явж байна шүү. Хичээлмөр байна. Санаа нэг нь бид нөр бас л яг өдөрөөс хэчсэн хүмүүс. Тэм бидний төр үед энэ сургууль байхад зоосон байдаггүй. Ар гэрийн хачнаас болоод манай гол сургууль сууав. Өөрийн сайн дурсан одоо бидний дараа зөв одоо яг хайцсан. Ийм ийм хүмүүс бидний донд олон орчин үед бид нар болвол ийм хүмүүсийг хүндэмжээ хамжиа. Чадлыг хэрэг Монгол хүн буйнаар буйн гэж бусаа. Тэгээд ийм тоглолт болсон. Тэгээд энэ тоглолтоор дамжиж бид нар бас одоо залуучууд суур нэмэлгээ одоо нэг гүшүүн болсны хойд бид нар энэ одоо бүр эхэндээ эсвэл одоо энэ нэг тайзан дээр бид нар өөрийгөө одоо ажиж адлихаа чимээг бүх шидлаараа одоо дэмжнэ. Наадыг бүгдээ дэмжнэ. Одоо сурууд сууч чадахгүй ажиг амжилттай өмсөлтөө гэж ийм ажил тийм үү. Өнөө үеийг бид нэг зохой юм. Бид нар одоо дараагаар Шинжаан очиж байна. Шинжаан, Батхад, Баянбол хоёр Монгол. Тэр нь бид нарын өргөн хадгийн хоёо. Тэг. Энэ санаа нь одоо олон хүмүүс бид хадаг авсангүй байж магадгүй. Эсвэл өөрийнхөө нэг хайраа өгөх гэж чадахгүй юм хүмүүс байж магадгүй. Энэ хадгаар дамжиж, энэ хадган дээр өөрийнхөө хайр шингээсний дараа дахиад бид нэрийг хадгийг сөрөнд өгөхөд энэ хүний бүрийн санаа, хүний бүрийн хайр шингэсэн болохоор бид нар маш дуртай. Тэгэхээр энэ ажлаа бид нар Японд ажиллаад юм уу? Япон улстай нийлээд өвөр Монгол, Монгол хэсэг рүү байгуулсан. Тэр үйлч гэсэн. Одоо энэ хадгийг хайсаас боохи. Тэр юм хад буулгасан дараа бүх хүмүүсийн гар, бүх хүмүүсийн найдвартай. Тэгээд өөрөө гар дээр дамжаад бид нар хайр шингэсэн зүгээр дотор боддог. Тэгээд дахиад бид нэр чинь хөөхдөө бид болсон. Тэгэхээр чинь хөөхдөө ээж өгч хатгай үзэл ээжсэн. Олон олон сайхан хүмүүс болсон. Тэг юм учраас бид нар одоо ингээд гол хатгай боломжтой хүмүүс одоо. Яг хүмүүс дээр чинь алдсан ч зүг нарддаг. Хадах асгсан ч сайн цагаа өгнө. Тэг юм шиг байна. Тэг юм учраас бид нар энэ алдсан ч зүг нарддаг. Энэ хатгаар өөрийнхөө Монгол хүний хязгааргүй хайр энийг төлөөлөв. Мөн шинтаар марнац хийх хүмүүсийн хязгаар үед хайр шингээсэн хадаг болгож энийг хүн бүхэнд өгч хүн бүхэнд өмдөг болоосаа гэж өгсөн. Тийм. Энэ багчаа. Анхны талбай танаа нэг халын сүрээ сонсон. Тарадгийн сонсон нэг шалтгаанууд миний их сургууль би тарадгийн сургуулийн энэ бүдэний инженерээс өгсөн. Тэгээд энэ сургуулаа хайртай энэ сургууль намайг өгөн зал байгаа болсон. Тэгээд дахиад сургуультай яриад юм том хийгээд ийм гоё болсон. Хүмүүсийн санаа. Тэгээд энэ нэрийг хорцац хүмүүсийн оргилон хадгалсан. Бид нэр үнийг бодог болсон. Хасны дээр харахгүй байгаа. Сар баха. Сар идэх юм уу? Тэгээд сар гараа. Яг бидний тоглолт хийсэн цагаас олон болсон нь хамгийн гол нь одоо өрнөлтийн хэлс араа яг бүх бидний одоо нарч бүгдээрээ бидний хамгийн дээрээс бидний бас хэдэн найз нарууд тийм чигээр өөрөө хамжаагаад өөрөө ийж хамсан ямар ч үнэ хамжиж олон хүмүүс халууцгад оруулсан юм байна. Ер нь залмаар хамтлаг үрдээд 8 жил болж байна. Ингээд 8 жилийн хугацаанд бид нар эхэлж гүчигтэй байх үед арвуун бидний дэмжиж байсан юм аа. Тэгэхээр бид нар айлтгийн өдрөөр өөрийн нэг тэнхээтэй болцоход бас хүмүүс нүмсийг дэмжих нь үйл явдал хийе гэсэн бодол бид банк бид нар банк оршдог.
Тэгэд өнөөдөр бид нар үнэндээ нэг бодход одоо сайхан бодоод залмаар амтлын өнөөдөр нэг 10 юм хийсэн юм байхгүй. Бид 19 дуулд болж. Тийм ээ. Учир нь энэ бидний чаддаг юм болохоор бид нар энэ дуугаа дуулаад бидний билетийг авч орж ирсэн хүмүүсийн тэр хайр. Ингээд бид нар хамтаар үнэндээ гойны үйлс үтгэж яана гэж боддог. Хамаг сүлийн дээр хадаг шигсэн айлхан. Ингээд хадаг бүх хүмүүсийн гар дамжгаар бүх хүмүүсийн хайр бүгдээрээс ингээд үнэндээ бид бүгдээр хамтж бид бүгдийн хөдөлмөр гэж бид нар ойлгож байгаа юм аа. Эн анкны талбайдээс таван том ханд болсон юм анкны талбайнаа тийм ба. Тий. Анкны талбай. Анкны талбай. Өнөө залгаад бид нэр одоо өөрөө билетээ зарна. Билетэн зарсныг бүх зардал бүх осон орлогыг бүр харамгүй зориулна. Бид нэр өөрөө хийснээр сууд ингэж чадна гэж бодож байна. Бид нар айл дээр ингэж хэлж ийсэн. Ингэж хэлсэн нь боёлуулахын тулд бид нэр гол ажил хийсэн. 4 жилийн ард бидний өсөж боёлцсон. Өмнө бид нэр өмжөөсөн ахнар бидний өмж юм. Ой нэг үгээс бид маш баяртай. Бид нэр бас гоё болсон гэж байна. Одоо хойшлог тусмаа улам улам гоё болоо сайн. Бид нар үнийг өөрийнхөө хувьд бол боллоо л гэж бац. Одоо бүх хүмүүс юу гэж бацдаг гэдэг нөхөхгүй баг гааг байхаа гэдэг. Одоо маргааш өдрөөс сүмжээндээ гараад харна да. Хүмүүс ямар шиг ярьж байна. Аа өдрөөс миний яг манай гэрэс хүмүүс ирсэн байсан. Тэр сүмжсэн өдөр ээж наа. Тэгээд яг дээрээс ингээ харлаа үзлээ. Тэгээд та юу гэж хэлэх юм да? Одоо хэдэн хүүхдэн гэж хэлнэ тийм ба. Гадуур юу хийж яхих нь мэдэгдэхгүй явж яснасаа өнөө болоход бас залан гарах юм шигээр нэг сайхан айл боллоо. Ингээд өөрийнхөө хүчин чадлаар бид нар бас өөрийнхөө хийх ёстой зүйлүүдээ хийж байна. Ингээд ээж авлаа баярлаа. Бидний дорш бид нэрийг дэвтгэж байсан чинь баярлаа гэж хэлмээр байна. Бичсэн. Дараа нь хэлэж байна. Баярлалаа.